amar ko ярах гэж байна шээ. Аа. Чи яг нэг үү? А гэлэг батар шиг харагдаж байна. Аа чи ууш аюуш батар шиг харагдаж байна. Аа. Эдрийг харалтаа бүгдийн баатарууд шиг. Энэ жанч. Яа. Олцмоо. Дэмпл гэх юм гоё юм бэ энэ аа. Энэ хувцсныр бас гоё хувцс юм аа тийм тийм ээ. Энэ хувцсаа буцаагаад өмсөе гэж хэлж болдгоо юм. Ээ одоо тэгээд одооний өмсөд байгаа энэ 90 хувцас 100% илүү хувцс. Харин тийм ээ. Дайны үед бас сүртэй байсан байгаа шүү. Энийг өмсөж шууд нуруц их болж шít. За танах юм уу бэлдэж байна. Манай гимнастикийн үзэлбэр хийх гал. Бэлдээ л. Ноо хог. Казарм дошод өөр өөрсдийн урлагийн үзлийг бэлд одго. Бэлдээ үзье. Баруун тийш эрг. Алга марш. Аа сүртэй харагдаж шүү. За одоо тайван тайван тайван. Йоо. Түүний хайж үзэх юм уу гэлээ. Балай. Хөлөө нууж явах гэж байна балай. Чи одоо эднийг тэгэл чагсах тоолонд нь хажууд нь бүжиг хийнэ гэж ер нь юу байх вэ? Нэг сатааруулж мэддэхгүй л байхгүй. Гэтэ энэ өмч чамд хэрэгтэй юм айнаара. Эд түүнэр ихээр нэгэ зогсох юм мэддэг байхгүй. Үстэгтэй наара. Би морь багасаа морь унтсаар одоо мэг болчихсон байхгүй. Тэр ари үний юм уу? Нэр үлгэр дөө. Харин ч гайг болчиход бүр таргам. Таргам морь унтаа буухдаа бүр ингэ явж байгаа юм чи. За за за. Тийм үү? Тийм ч таргам морь унжаал тэгэл Яг наадам төхөөл ирэнгүүд морьч нөгөө завхгаа гал ирэн шүү. Тэнгүүд миний хөл ойртоо л байна. Ойртоо л байна. Хөл ойртоо л байна. За. Морь тураал. Аа за за. Яг маргаас наадамтай гэдэг хөл ийм болчихчихв шүү. За чи мэдгүй одоо тэг. Бодлоо яриад ийм нэр. Гэтэ би энэ майгтаа бол хайртай шүү. Аа. Энэ бол нэр үнэн аз жаргалын явалт багхгүй. Яаж байгаа тэг. Бүх юм умартаж явчихоо багхгүй. Аа. Тураараа гэдэг. Бүх биеийг сэл сул хаяад ингэ явчих. Би чамаг нэг хөлөндөө дэгээд дэгдээд унчих үедээ л гэж аа. Өө ин чи нэг нэгнээсээ бултаад сурцсан ингээд. Би үйндээ зам тавьж өгөө нэ чи. Хоёр хөл чи бас өөрөө мангар ухаалтаа явж байгаа. Би чамаг нэг юм хэлгөө. Аа. Чиний гар чи жоохон урт байгаа, жоохон хурдан явах юм бол яг сармагч. Зүгээр гараач. Өнөөдөр яг тэгж харагдаж байгаа байхгүй юу? Энэ надад зориулсан шүнэг хүрдэл байна зөө. Ямар майк гэд. Йоо ямар миний майк. За. Мөрөн сонч майк. Мөрнөөс болсон ч майк. Аа за за. Орондоо орсон ч майк. Өглөө босгоч майк. Яагаад гэвэл тэр угаасаа майг л авахгүй. Өш. Чи зоопарк орж үзсэн үү? Зоопарк уу? Тий, зоопарк. Үзэлгүй яах. Тийм үү? Хаанаас баригдаад тийш очсон юм? Сагаараа тавч. За за за. Ямар амар юм бэ? Яг мичүү. Орондоороч. Яг харагдаж байна нэрэ. Ийгүй ингээ хурдан гүйх юм бол бүр валрах юм байна өш. Дарамтарач. За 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 за. За паркет нэр хаана очиж ирсэн? Монгол байдггүй билээ шүү дээ. Үгүй ээ, зөв зөв. За, зүгээр л асууж ирсэн. Үгүй дарамтал байгаа шүү дээ. Бай, чи зүгээр хэлж дээ шүү дээ. Би очиж үзье гэж. Чамаас асууж байгаа байхгүй юу? Ээж аваахаа буянд л явахгүй юу? Хаашаа явсан? Москва орж ирсэн. Аа, та нарыг юугаар холддог байсан тэгээд. За за. Дарамтал нь очиж зүгээр. Хөөй. За, толгоогоо мэлч бол яа кинг конг. Яа кинг. Аяа. Бас дээрээс нэмэнэ энэ нэрэ. Чи зүгээр битгий явуулаад агараа харь өөрийгөө. Яг ш. Өш. Нэри оё. Манай Монголд хийж болдгоо байхгүй юу? Яагаад болдгоо юм бол? Дөрөв цагийн уур амьсгалтай. Аа тэгээд амьд нь хөлдөөд үгсэн ш. Аа нэри тийм багтай. Москвад яг амьд нь өөр өөрийн гэсэн тортой. Тийм үү? Цаан нь үүр мүрийн бэлдээд өгч. Яа, та нарыг юугаар холддог байсан гэдэг нь. За бат ёо. Харамсч байгаа. Майк оно ирдэ. Амрагэрэ. Аа, наад толсон тавинт нэр үнэн гой зарч чана нэрэ. Чи өнгө карта. Нөгөө дайсын сэргүүдэд сонсгоо гэдэг кино байдаг ш. Тэрэн дээр нэг орос цэрэг гардаггүй юу? Аа. Зайцв гээд яадаг үлээ. Ягаа машин дотор машин барьж авчихсан. Амьдрал дургөх юм байх вдэ. Гранат. Аа, дэлбэрдэг. Тий. Нэр айдлаа харагч шүү. Ява. Ява. Яс нэр чи мөнөө өөштөн өөч юм уу? Манай өө гэж юу? Юу гэж манай өө гэж тий? Юу эч шат яагаад байгаа юм чи? Юу тэр хүн манай өө гэж тий бодоо юм ааши. Ой, агаад ч хамтаа гэрсэн. Аа нэг бичиг үсэг мэддэг юм шиг ингээд ороод ирдэг гоо байл. За мэддгээр чи уншаад өгч шүү дээ. Тэгээ шууд холоос тэгээ хэлж шүү дээ чи. Ин гэж Янжаг нөө? Яа! Янжаг дэрдэс. Цаа паркт хэлцсэн үү? За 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 байли. За байли байли. Сайн мэнэ өрхөн мөндөд аглуу минь ээ. Чамаг цэрэгт ялснаас хойш манай сум амар чимэр, амар амгалан ай хайвлгүй тайван болсон. Оо бас бужигнуулдаг.
Өчтөр дискон дээр би нэг залуутай танилцсан. Орой намаа гэр хүртэл минь хөргөж өгөөд намаа хоёр хүүхдтэй гэдгийг мэдээд өглөө өөрөө яваад өгсөн. Юу? Яваад өгсөн байх, яваад өгсөн байх. За. Яг чи хоёр хүүхдтэй юм уу? Хэмэлт баг бидний яг мэдгий. Тийш үү? Чи мэддэг юм уу? Чи ч гэсэн хайранда уудахгүй байгаад зү. Зурган дээр байгаа танаас хэрэгүүд их царайд юм билэ. Паа хардах хүн юм уу гэж тий. Танаа дүү дугуур өчтөр шоронгоос сулагцсан. За, би яста хэлээгүй юм. Гэхдээ өнөөдөр эргээд суудсан. Намар танаа дүү охин чинь гişүүд үгээр аймад руу яваад төөрөөд эргэж ирээгүй л байна. Бид түүнийг хайх гэж ерөөс оролцсонгүй. Чамаг эргээр чинь болё гэж хойш нь тавьчихад байна. Чи тэр ойгоо илүү сайн мэддэг учраас энэ. Тоглоогүй одоо дүүг хай гэж. Би тэр ойгоор чинь нүдэ анаа чудгаа явдаг байхгүй. Танаа найз болдоо зүүн баянгийн цэргийн ангаас надад захиа авчихад байна. Намаг өөрийн хүлээж байгаа гэж андуураад байх шиг байна. Би яг хэнийг хүлээх юм бэ? Та хоёр наанаа буудалцаад учир олчгоо. Ёо та зүүн баянд буудах юм байл та. Чи иргэний өмнө оргисон чи маш сайн байна. Түүгээр чинь банкны зээл авцгаа. Байрыг чинь барьцаан тавьцгаа. Өвөөгийн ангийн бонус сум дуусахаас нааш банкныхаа ир зөрөглөхгүй байхаа. Чи ирээд өөрө учир олоорой. Энийг би чам руу зурга явуулдаг гэнэ энэ. Оо яалаа. Ажи юу вэ энэ чинь бүрсэн юм байна уу наа чи? Бүрцэн юм байна уу? Бүрцэн байна уу? Юу юм бэ? Зураг бүрцээсэн гарсан. Яагаад гэвэл бид саунд сууж байгаа. Голд нь би хажууд манаа нутгийн ганаас үхэ жамба. Одоос ирсэн дадлагын хоёр оюутан залуу гэнэ. Ачтэй чи. Танай цэргийн ангийн онтой онд би дурчлаа. Амиа хорлмоор нь үхлээ. Онгонгүй бол би амьдрч чадахгүй үхлээ. Үнси янжи чи гэнэ. Үгүй тага би. Саунд дараад байгаа би. Одоо би захаа зогоосье. Ямар завтай юм бэ чи одоо. Ой, тийм бэ тийм. Штаб дээр уудаад байгаа юм чи нэ. Ой. Намрыг Амрыг ирээ. Дааш нь уу? Хурандаа зөргөн төргөөг ангир уурал гэсэн. Оруул зүшээр л байгаа юм уу? Энэ нь. Аа тарай. Оргоо зүшээр уу? Хурандаа зөргөн. Ор. Эдлээ. Дааш нь уу? Ангир уурал. Орох гэж байгаа юм уу? Урд байгаа. Чамд байхгүй бол гар. Амрыг ирээ. Амрыг ирээ. Дааш нь уу? Гарээ. Гарах зүшээр л байгаа юм уу? Байхгүй. Бүр буцаад орооч. Эдлээ. Дааш нь уу? Ангир уурал. Орох гэж гээ. Байхгүй. Байхгүй зал. Амрыг ирээ. Амрыг ирээ. Дааш нь уу? Тө гар гэсэн гарах гээд. Гарах зүшээр л байгаа юм уу? Орох зүшээр л байгаа. Гарээ. Орхон шир хорон дозор орооч тэгээд цаашгаа. Мэдлээ. Ажгнаа. Ангироорэ. Би гари. Одлаа л ороо. Орооч тээ. Наа тай чи стапмаа хийсэн. Ой, тэр яг бисаа штабын даргаг яамны өдөрлгөө туцаар ярьж байгаа сонслоо штабын дээр. Аа юу гэж тээ. Энэ цэргийн уриа байна штэ. Ураа гэдэг. Тий. Бид нэг талбай дээр жигсэлтэ хэлдэг. Дайрахтаа цэрийн сургалтанд хэлдэг ураа. Ураа. Солиг гэж штэ. Ямар үгээр? Бүхний тий солино гэж нөөр үгээр. Яаж гэнэ? Уул нь ураа гэдэг чимээ шлэ цэргийн батан амгалан яамны төрийн хэмжээний байх ёстой чинь энэ ураа гэчих нь хой хүмүүс хуйн чанартай болгоод байна гинэ. Тэр нь үгүй. Өш агла таны эхлэл чинь ирсэн шлэ. Ураа. Тий, ингээд гэр бүлийн чанартай болгоод байна. Тий. Өш өнөөдөр таатууд шлэ цөмөр явж пиатуу. Шу ураа гэж шэр. Ингээд баарны чанартай болгоод байгаа ураа. Тийм байх. Тэ ураа солино гэж байна. Ийм. Одоо бүх юу гэдэг ингээд давтлахад байна шүү дээ. Нөгөө талын дайснууд айхаар тийм сүржин. Аа, энэ шагналтай мөн. Шагналтай. Бүх сэрийн амьдар урлаа зарсан. Үгүй ээ. Чи одоо айхтай юу гэж хэлээ? Яхаар ээжил. Тэрийг хидээд үзье л та. Үзье. Айх дээр ээж хэлэх юм бол бас байж магадгүй шүү дээ. Тийм шүү дээ. Нөгөө дайшны. Амрыгри. Ээж. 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 За энэ биш юм аа. Биш юм аа. Биш юм аа. Яаж та биш. Талбатар зогсоод ээж. Ээж гэдэг. Дайснууд Манахан дараад гэсэн дохионоос гараад ээж гэдэг дайрнаас та биш юм байна. Энэ биш нь зүгтгэд догромчлоо байхгүй ээж дайсна дайсна дайсна. Чи юу гэдэг? Тэрний оронд байна шүү дээ. Манай доотлын ангийн хүүхдүүд байж хат би бол хой бацаана наашардаа гэд дуудахад бол пэр гэж зүгтдэг байсан. Үш нэр хүүхдөг чин ханху годмор явж чи араас хой бацаана. Бас ингэв хэрэгтэй шүү. Тий тэгээ хэлээд үзье. Үзье. Нөгөө дайш ди. Амар гэрээ. Хой бацаана. Хой бацаана. Хой бацаана. Энэ яста биш юм аа нэрэ. Яа биш ээ нэрэ. Энэ дүүнэрийг асуух уу? Тэгээ дүүнэрээс асууя л да. Салон нэгдэд. Оо. Оп. Дас уу зогс. Эш дүүнэрээ. Ана зэрэг тал гадагтахаас өмнө одоо өөр хоорондоо ярьдаг байсан хөөрхөн өгнүүд байна хоорондоо. Ямар үгүй. Болтоо залуу минь. Одоо чи өөр болоо. Өөр. За би болох уу? За. Hot disco, hot disco, hot disco. Чи өөр disco hot юм доо. Өөр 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 өөр. Би яаж болох уу? За. Бүх юм. Өөдөө. Ой, наач яс яг үл хэрэгөө досон тусгаар. Дурагч чи яг өөр өөр очиход оо гинэ. За би. За. Өөдөөс симби. Уй. Уй нис та болчих. Эний үг.
Цинди гэдэг чинь шүү дээ, сэрг гэсэн үг байхгүй юу? Алийн нэг үзье. Маш зүгүр юм бэ. Ураагийнхаа оронд хэлэн шүү бүгд тэрэ. Ам, хам. Нүгэр дэштийн. Амар гэрээ. Оо дэшээсэн би. Оо дэшээсэн би. Оо дэшээсэн би бэбэ. Энэ бас биш юм аа. Яарад гэсэн хогноос гараад. Оо дэшээсэн би. Энэ биш ээ. Ураа ураа гараад. Ураа ураа гараад. Сулзагс. 75 жилийн өмнө концертд билж байгаа юм аа л үзье. Та нарыг үзье. Манай гимнастикчид ороод хувцасаа тавих та. Энэ биш. Яг энэний төрүүлчих юм бол тэгээд хаашийн. Тэр бүх цэргүүдийн ангид нөгөө энэ төрүүлэлээ шүү дээ. Халахгүй дороод. Монгол Орсын төрийн тэргүүний өмнө тоглолт хийх байхгүй юу? Оо, ямар гоё юм яа. Тийм байхгүй юу? Ийм боломжийг алдмааргүй шүү дээ. Тийм. Танахыг үзье. Танах юу үзүүлэх гэдэг? Манах дууч хуурдаад алдаа. За яа. Тийм ээ, манай застаа уу 1-р салааны байлдагч нарын гимнастикийн үзүүлбэрт анхаарлаа хандуулцгаана уу. Сабай. Манай зэргүүд ямар байна? Аюулслык юм аа. За манай салааны байлгч ивэл. Би энэ яах вэ? Манай ивэл хоёр хоолоогоор дуулна. Хоёр турбаа гэрж дуулах хэрэг юм уу? Яг нэ. Өө хоёр хэрэгтэй эмэгтэй хоолоогоор дуулъя. Оо би төрөний зөөжс турбаа. Өри шарга Сэрэлцүүр зоолон салхиар илби Сэдэлгийн хэмнэл хайраар илби Энхэрэй бүлгүрэй Барыг чэн илби Энгэсээг го хацрыг чэн нүнси Дулахан цэжиг чин үнэрли Харуун гоэг дийг чин тэвэри Цэжиг чин түшэй чирхэли Чихэнд чин шэнэ чин хэриди Цэжиг чин түшэй чирхэли Баяр үргэ, баяр үргэ. Заа сайн байна. За ингээд жанрын минь яа. Хотогой ди унэнэ хомбро хайлю туси тэрэ Хорин тауни нэрэнэ ойе Хонтон ни гарси Yeah.
чинь нэгнээс албыг өндөр сэнгээд байна. Гэцэгний чинь нөцөө сэнгэл хөдөлгөө байна айгүй. Бэй хэгэн сэтгэл нэн чамай кархан бонгдоо байна. Jump on some arms, make some noise. Ow! Da, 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 da. Put your hands in the air. Bajanda, baja, are you there? Ow! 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 Rata Tony, Udish, even there. Yeah, ow! Yeah, ow! Bajos, chimin, hood, honda. Ди хамгаас одонгоор вогийн мөгдүүд хабод хацаргоо октууд нь миний хайр ядад бүчгэн гой хүүнээс эхлэл ядад дуг би Яхуу либри вино либри вино либри вино либри вино Яхуу либри вино либри вино либри вино Ядамай дай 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 Ио, яху, яйо, йо-йо, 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 ау, ачио, ау, яху-ху, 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 Болчин, болчин, болчин шүү. Эхтэй сая яг дуулж байгаа надад дундаас нэг юм бодогдлоо. Аа, юу? Хоёр улсын төрийн тэргүүн ирээд суудсан байж байгаа дөрөвс нь харчаад. Йоо, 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 йоо. Та боруу төр бадраа шүү. Та хоёр тэрийгэ солилцох юм бол тэгэл болчих гээд шүү. Балрах юм байна шүү. Бөөнд цугласан дээр аюушаа нэг яваад. Тэгээ, аюушаа үзье. Баяр баяр энэ та. Саяхны юм шиг надад санагдаж байна. 1945 оны 8-р сарын 19-ний өглөө. Чуулал таалганы давааны бэхлэлтийг тагнах даалгавар авсан баатар аюуш намрын ихэнх сарын тэрнийг өглөө. Гадаа шивнэг салхилан сууж байлаа. Гэтэл яг тэр үед баатар аюушийг хаанаас ч би олж мэдсэн Японы төрөмгийн милитарист зэргүүд гарч ирсэн. Хей! Баатар аюуш нэгэн теднэст бүслэгдснээ мэдсэн болохоор нэг зүхтах гэснээ үгүй дээ би чиг орно хамгаалах ёстой. Айгуул бол гүйчихэд манч хөлөндөө бүдэрч унаа тэрнээс ийсэн юм болно хэмээн бодлоо. Өөрсдөндөө ойртуулж юм заяа. Эгснээ бидний өөдөөс зориг шулууд нь хэд алхахтал баруун хөлөндөө ихний сумны шанхыг авлаа. Корхито миний махан баруун хөл минь хэмээн халаглан уйлдаа. Гэсэн ч зүгээр да би зүүн хөл байхад цаашгаа тэмцэх болно хэмээн тэдний өдөөс зүүн хөлөөрө тэмдэр тундр атлахтал зүүн хөлөндөө дахин шархтлаа. Тийм ээ, хоёр хөл нь урдынхаа саач илүү маань харагдаж байна. Үнэхээр аимшигтай байлаа. Гэсэн ч тэр хоёр гар минь байгаа юм чи эдний өдөөс хизээч бууж өгөхгүй хэмээн тэдний өдөөс дайрахад. Баруун гарын дашаа хаудаа. Буруу мөчгүй боллоо. Гэсэн ч гүнж гутарсангүй. Зүүн гараараа тэдэнтэй нэгийгээ үзэж нэхийдээд уралцсан хэмээн тэдний өдөөс дайрахад. Зүүн гарын дашаа хавсан юм. Нөрөн мөчгүй боллоо. Яг л ойд төрсөн сармагчин лугаа адил харагдаж байлаа. Айтаха яваач дэ шимнэ. Ама хүчээ шавхан эцсийн хүчээ шавхан байж тэр бос ширхэд. Япон цэргүүд хамгийн бүдүүвтэр цэрг нь тэр дундаас гарч ирээд тэр бодвол тогооч цэрг нь байсан байхаа. Баатар аюуш шиг харж харж байгаад хонгон тус газар нь тавтах сумаа зорсон юм. Ийхүү сармагчин шиг ордуу тавихад бүдүүн цэрг тэрний хөлнөөс нь толгой хүртэл буудлаа. Баруун гарнаас нь зүүн гар хүртэл буудлаа.
Үүнийг харсан Япон медиатристууд ихэд баяр дөнгөөрч тэрнийг шүүрийн шанах шиг шүрсэн юм. Стоп, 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 стоп. Ой, ой, ой. Наа ч одоо юу вэ? Бийлгээ юу бүжиг хийгээд байгаа юм яагаад юм бэ? Ингиж үхмээргүй шүү. Урлагтай үхээ л дээ. Вэ, ингэж байвал одоо хийчихсэн буудлуумаар санагдаж шин ингэж байвал. Тав буудлал эргэдэг болчих. Үгүй яг түүхэндээ баатар аюуш хэд буудулсан бэ? 11 удаа буудлал. Ээ, онтхан минь ямар амир юм бэ? Амир гол. Нэг нүхэн дээр айгүй бол 2-3 буудулсан. Магадгүй, магадгүй, магадгүй. Ихтэй сайн хийж байгаа нэг юм ивгүй санагдлаа. За. Энд чи одоо бас гадаадын зөндөө төлөөлөгч нар энэ тэд дунд нь японочууд ирэн штэ. Тэгээ бидний чинь одоо ийм хийж яана гэд бөө юм болно штэ. Тэгээд баахан мөнгө аваад тусламж мөнгө аваад ирдэг аа, тий? Хөрөнгө оруулах гээд ирдэг аа. Бүгдээр японочуудын муухагаар үзүүлнэ. Мөнгө аваа явна гай болно шүү нэрээ. Тэгээд бид нар хэрэг тун. Зүгээр японочуудын дээшин шогон шидээд үгүй заяа. Тэгээд дахиад эхлэе. Дахиад нь өөрөөр хийж үзье. 1945 оны 8-р сарын 19-ны өглөө. Намрын ихэнх сарын тэр нэгэн өглөө. Гадаа бүртгийч үйлгүй нар дээрээ хөөрсөн байлаа. Японы гингүү номхон хар дээрг тариа будаагаа гурааж байлаа. Хөргөд хорхойд гингүү юм да зайлвал. Гэт танаас ч юм бэ хэрцгий догшин аюуш гинэд гарч ирж тэлний хүнс тэмтэглээ. Эхний цэргийн гидсэн тус газар нь. Хоёр дахь цэргийн хоолойг нь хэрчлээ. Гурав дахь цэргийг араас нь харж байгаад игмрүүн дүрлээ. Харин дөрөв дахь цэргийг тэр араас нь нугсалж нугсын тасалсан юм. Утааны хүүхэд будаа шиг л өнхөрж очиж байлаа. Тав дахь цэрг рүү очиход тэр хоёр яг л зоо паркд байгаа амьтд шиг харагдаж байна. Бони, стоп! Ингиж явах юм бол битгүү. Наа чи яг Кинг Конг нэг юмаа барьж идэх гэж байгаа юм шиг харагдаж штэ. Нэг өгөө шаяцсан тэгээ тэрийг амарж идэх гэж байгаа юм шиг. Угаасаа биш юм аа энэ одоо. Хөр мөнгө өрдөж одоо хүүхэд гоойлох хэрэгтэй биш юм аа. Ер нь бол бас тийм. Угаасаа 39-45 оны дайчин манайх Японочдог хэвээр хяар зогчихсон шүү дээ. Тэгээд биш. Тэ? Хяар цаг. Сая алаад байсан чи алаад байвар санагдлаа. Оо чи чи бас айхтэргүй юм аа. Эгэлгүй явах таа. Бидний энэ сайхан их орныг одоо бидэнд өвлүүлж үлдээсэн тэр гайхалтай баатар ирсүүдэд бид мартаж болохгүй шүү. Монгол улс чинь нийтдээ 58 баатартай гэж байна шүү. Тийм үү. 21 нь халахын голоос төрсэн байдаг юм ээ л. Тэгэлгүй яах вэ? Энэ сайхан газар шороо. Өндөр сайхан уул толгод өргөн гол мөрөн өтгөн ойшгүй үржил шимт газар шороо бидэнд тайрилсан. Тэр эрэлхэг хөвгүүтэй. Эр зэргүүтэй бид нар хизээч мартаж болохгүй. Бид үеийн үед магтан дуулах ёстой. Асар их үнээр бүтсэн аз жаргалыг бид хамгаалах хэрэгтэй. Тийм ээ бид тэднийг хизээч мартаж болохгүй. Халах голын хөвөнд Ерэн Баатар төржээ. Халах голын хөвөнд Ерэн Баатар нойрсжээ. Хан тэнгэрт цорож Ерэн хөшөө гэрэлджээ. Хөшөө тийш оч хардын зам нь бүдгрээгүй юм. Хөсрийн үе сургаж хаглагшиж юр битүрсэн. Харин Ерэн гэрийнхээ араас Ерэн ихнэр үйлж Ерэн эцгийнхээ араас Ерэн хүүхэд сарваач. Ерэн хүүгийнхээ араас Ерэн их шаналж. Хичнээн Ерэн зүрх. Хин хиний зүрх. Хэдий болтол шаналж. Хэцүү бэрхээр өнчирсэн бол доо хөрхөөс. Тийм ээ. Энэ бол бидний хорон. Бидний газар шиг. Эн шиг би цэнтүүдэй их хором дуудсан.
Цэрэг ирсэн дайны гам шиг аюулаа Нуцхан хандан үсгүй чүлгүдэж Монголын хөшин урлагийн экспресс төр ташлал
бүрэн бүрэлдэхүүн нэрийг үзүүлээ. Амдрал чи төлөө. Энэдвийн эдэлтайнэд шоу тоглолтоо та бүхэндээ хүргэлээ. Хүрэлцэг эсэн үдэж та бүхэндээ баярлаа. Дараа дахин үлцэлтэй хайлтай үлцэлтэй. Монголын хөшин урлагийн эрсдүүлэн production.